хэдүүлээ насан турштай сайн найзууд байна шүү. Тоолохгүй хүнч болооч. Бид нэрт ингэж адилхан хичээл орох байсан бол яах вэ? Бид нэр ингэж найзуудаас минь салгасан. Тэгээд ангийнхаа ах нар хүндэлж бол өөрсдөө ч үлдээдэ шүү. 2 жилийн өмнө 2 цогцлбор нийлээд одоогийн сургууль бий болсон. Тийм болохоор ийм олон хүүхдээ сургуулийн атман болно гэдэг нэг төр юм. Энэ бидний сургууль гэдгийг сайн сайн. Бидний дуу зурагтай тийм ч их ярьж чадахгүй. Тэгээд бид хаас болох юм уу? 10-р ангийнхаа элитийн шуугаа дараа эхэлсэн. Сайн уу гişглээ. Би чамаг анхаарад бүр хязгааргүй их төрлөж үлээ. Анх чамтай танилцахаар очихдоо сандрахтал. Гэхдээ би тэр үед чамтай танилцсантай үнэхээр их баярлагдав. Чи ирээдүйн Олимпийн аврагт кино үзэж байгаа. Гişглээ харсан. Хай. Тэнд махан сэтгэлд. Би ч маргааш үгүй би авах. Хүртээс орох гэж би биш.